Зүйтэй. За, эндээсээ өндөгөөд. За, ингээд сууч. За, ингээд сууж чадаж гэнэ үү манайхаан? За, чадахгүй хүмүүс маань дахиад нөгөө өөртөө эвтэйхнээр зүгээр тэр сандал дээрээ хөлөө жийгээд ингээд яг өөртөө яаж эвтэйхэн суумаар байна тэрүүгээрээ сууна шүү. За, чадаж байгаа хүмүүс бол ингээд сууж болно. Амьсгал авъя, хоёр гар урагшаа. За, аваад тэр эндээ гаргалаа. За, одоо баруун гарыг зүүн гаран дээрээ тавилаа. Нугалаад хоёр алгаар ингэж ойртуулж барина. За, хэрвээ ингээ хоёр алга нь хүрэхгүй байвал зүгээр гарынхаа ар талыг, алганы ар талыг ингээ тавиад барьчих. За, барьж байгаа нь ингээ барьлаа. За, амьсгалаа гаргахдаа буулгаад авахдаа дээшээ. За, өөрийнхөө амьсгалд харуулах нь тий. Амьсгалаарай. За, төвдөө аваад ирээ. Эндээсээ урагшаа тонгойлоо. Тонгойхдоо бас нөгөө нуруу ихцээрээ. За, амьсгалаа гаргаад тонгойж гин. Авлаа дээшээ. Хэвлийгээ чангална шүү. Тонгойх гэдэг өндөг хөдөлгөөн хэрэгтэй. Тонгойлоо. Амьсгалаа аваад өндийлөө. Гаргалаа. Тонгойж гин. Авлаа дээшээ. Хоёр гарыг зөөлөн суллаад амьсгал авлаа дээш. Амьсгалаа гаргаад урдаа аваад. За, одоо зүүн гарыг баруун гаран дээрээ тавиад зөөлөөд нугаллаа. За, энэ болохоор дал, сийр нуруу, за энэ мөр тэ хуян. За, энэ бүгдэд яах нь хамгийн сайн дасгал явж байна. За, амьсгал аваад дээшээ. Амьсгалаа гаргаад буулгалаа. Авлаа. Гаргалаа. Авъя. Гаргая. Авъя. Гаргая. Авъя. Гаргая. За, одоо эндээс биеэрээ урагшаа. Гаргалаа. Авлаа. Гаргалаа. Авлаа. Гаргая. Авлаа. Гаргалаа. Авъя. Зүйтэй хоёр гарыг суллаад амьсгал авлаа, хоёр гар дээшээ. Амьсгалаа гаргаад буулгалаа. Зүйтэй. За, эндээс хоёр гарыг тулж байгаад за бүгдээрээ босно. Босохдоо яаж босох вүлээ? За, шилжих хөдөлгөөнүүдийг болгоомжтой хийгээд зөөлөн босъё. Нуруу ихцээрээ л босно гэсэн үг. За, маятныхаа урд ирлээ. Амьсгал авъя, хоёр гар дээшээ. Амьсгалаа гаргаад буулгалаа. Эндээсээ өвдгөө нугалж байгаад хоёр гарыг блокон дээрээ тавилаа. За, нуруу ихц. За, бид нар ерөөсөө л бидний тонгойх хөдөлгөөн энэнээс илүү тонгойхгүй. А мэдээж хэрвээ ингээд бас нурууны өвчлөл гайгүй ийм хүмүүс байвал тонгойж болно нэмээд ингээд. Тэгэхдээ нуруу маань ихцээрээ. Нуруу ихц байгаа хүмүүс ингээд тонгойчдог. Ингэж. Тэгэхгүй. Тэгэхээр яаж нуруу ихц байгаад ихцээрээ хэвлийн гуя хоёрыг ойртуулна гэснээрээ л явна. Зүйтэй авлаа, дээшээ хагас өндийлөө. Гаргая. За, эндээс өвдгөө нугалж байгаад нуруу ихц бослоо. Амьсгал аваад хоёр гар дээшээ. Амьсгалаа гаргаад буулгалаа. За, баруун хөл дээр биеийнхээ жинг аваад зүүн хөлийг нугалаад баруун хөлөн дээрээ давхарлалаа. За энэ. За, ингээд бүр ороож үзье ингээд. За, хэрвээ ингээ ороож чадахгүй хүмүүс байвал зүгээр ингээд тогтч зүүн хөлийг баруун хөлөн дээр. За, ингээд тэнцвэр олж байвал сайн. Тэнцвэр олохгүй байвал ингээд туршиж болно. Хөлөө буулгаад. За, энэ. За, баруун хөл дээр байгаа учраас хоёр гарыг урагшлуулаад, биш ээ, зүүн хөл дээр байгаа учраас хоёр гарыг урагшлуулж байгаад эсрэг буюу баруун гарыг зүүн гарныхаа дээгүүр тавиад саяныхаа хий. За, энэ. За, барь. Нэг, хоёр, гурав. Дээшээ өндөгөөд босохдоо зүүн хөлийг татаад аваад ир. Газар буулгахгүй шүү. Эндээсээ зүүн хөлөө суллаад буулгана. Хоёр гарыг суллаа зүйтэй. За, дугуйн жам шиг чийлээ. За, одоо эсрэг талдаа. За, зүүн хөл дээр биеийнхээ жинг авлаа. Баруун хөлийг урдаа нугалаад ирье. Зүүн хөлөө нугаллаа. Хагас сандал байрлал руу орж ийн. Баруун хөлөө зүүн хөлөн дээрээ тавилаа. За, зүйтэй. За, ингээ ороож болж байвал орооч. Ороож болохгүй бол зүгээр ингээ зогсчих. За, хоёр гарыг урагшлууллаа. Баруун хөл дээр байгаа учраас эсрэг буюу зүүн гарыг дээрээ тавиад хоёр гарынхаа алгыг нийлүүл. За, барьлаа. Нэг, хоёр, гурав. Хоёр гарыг суллаа. Дээшээ өндөгөөд баруун хөлийг татаад авчиръя. Эндээсээ зөөлөн буулгалаа. За, зүйтэй. За, одоо та хэд маань дараа нь энэ хичээлээ давтаж хийхдээ саяны тэнцвэрийн байрлалыг хоёр талдаа хоёр хоёр удаа хийнэ. Амьсгал авлаа. Маятныхаа урд ирээд амьсгал авлаа дээшээ. Амьсгалаа гаргаад буулгая. Хоёр гар газар. Нуруу ихц. За, эндээсээ тохойгоо нугалаад бага зэргийн нуруугаа ихцлээ доошоогоо. Хэвлэлийн гуйыг ортуулах байгаа юм шиг нуруу ихц доошоо тонгойно. Бага зэрэг шүү. Амьсгалын амьсгал түгжихгүй. Авлаа дээш. Эндээ гаргалаа. Зүйтэй. За, хоёр хөлийг нугалаад өвдөглөөд доошоо суулаа. Амьсгал авъя, хоёр гар дээшээ. Гаргаад буулгалаа. Эндээс хойшоо бүгдээрээ зөөлөн хэвтье дээшээ хараад. За, хоёр хөлөө татаад аваад ир. Амьсгалаа. За, хоёр хөлийг давхраар нь нугалсан чигээр нь баруун тал руугаа унагалаа. Хоёр гарыг дэлгэлээ. Алгыг дээшээ харуулад биеэс яг эгц шулуунаар нь холдуулж байна. За, ингээд харц зүүн гарын үзүүр лүү. За, амьсгалаа. За, зөөлөн төвдөө ирээд толгоогоо арцаа татаж авчраад төвдөө ирээ. Эндээсээ хоёр хөлөө татаад дахиад яг нь хоёр гараараа тэвэрлээ. За, одоо хоёр хөлөө нугалсан чигээр нь эсрэг талдаа. Зүүн талдаа унагаагаад. Буулгаад хоёр гарыг алдлаа. Харц баруун гарын үзүүр лүү. За, эндээсээ харцаа татаж авчиръя. Хөлөө татаад аваад. За, хоёр гараа тэвэрлээ. Хоёр гараараа хөлийг тэвэрлээ. Гүнзгий амьсгал аваад гаргая. За, эндээсээ хоёр хөлөө чийгээд амралтын байрлал буюу шавасана байрлал руугаа шилжье. За, хөлнийхөө доор том дээрээ тавиад яг эрээн булчин дээрээ тааруулаад тавина. За, алчуураа нугалж байгаад бөөрийн хэлж ингэж хувилж байгаад нуруу бэсэлхээ нурууныхаа доор. За, дээр нүдний дээр. За, гараа биеэсээ 45 градус орчим холдуулаад алгыг дээшээ харуулад. Хөлийн хуруу, хөлийн ул шаасалээ. Шилэг, өвдөг, гуясаллаа. Өгцөг, арцаг, ташаагасаллаа. Нуруу, хэвлээ, өрц, цээжээ. Мөр, бугалга, тохой, шуу,. Гарын алга саруунуудаа суллая. Суллаарай. Духаа суллая. Хөмсөг нүдээ суллая. Хацар жавжаа суллая. Зуусан шүд уруулаа суллая. Нүүрнийхээ булчингуудыг бүхэлд нь суллаад нүүрээ тэнээл гэж мэдрээ. За, эндээс хоёр хөлийг нугалаад ташаагаа зүүн тал руу өргөж тавиад биеийнхээ баруун талаар өвдөг тохой хоёрыг нугалж ордуулаад эхийн хэвлийт хүүхэд байрлалд ороод амрая. За, эндээсээ нүдээ аньсан чигээрээ зөөлөн өндийгөөд босъё. Зүүн гараараа газар тулаад цээжийг зөөлөн өргөөд босоод өөртөө эвтэйхэн сууя. Амьсгал аваад хоёр гар дээшээ, амьсгалаа гаргаад буулгалаа. Цээжний өмнө авсраа. Эндээ гүнзгий амьсгал аваад гаргая. Дахин гүнзгий амьсгал аваад гаргахдаа нүдийг алгуурхан нээлээ. Намасте. За, сайхан амарцгаасан уу? За, өнөөдрийн дасгал маань ингээд дууслаа. Сайхан амарцгаагаарай.